Ерөнхий боловсролын сургуулийн сурах бичигт дүн шинжилгээ хийх ажлын хэсэг урьдчилсан дүгнэлтэд танилцууллаа. За тэд сурах хүчгийн агуулга болон арга зүй, найруулга, зөв бичгийн дүрм, логик холбоо, дизайн гэсэн үндсэн дөрвөн хэсэгт төвлөрч ажилласан байна. За ингэхэд сургуулийн хөтөлбөр болон сурах хүчгийн агуулга хоорондоо нийцсэн гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. Гэхдээ энэ нь хөтөлбөр сайн гэсэн ойлголт биш гэдгийг ажлын хэсгийн ахлагч Төмөр Очир хэлсэн юм аа. Сурах хүчгийн дотоодын сэдвүүдийн хоорондын лог холбоо заримдаа алдагдсан. Ангиудын хоорондын холбоо шин 5 дугаар ангийн сурах хүчгийн 6 дугаар ангийн сурах хүчгийн хоёрын математик гэхэд хоорондын холбоо нэлээд алдагдсан. Нөгөө сурах хүчгүүдийн хоорондын жишээ нь одоо юу гэдгийг төвхийн сурах хүчиг маань өөр төрлийн одоо монгол хэлнийхэн ч байдгийг юм уу уран зохиолынхон ч байдгийг юм уу энэ сурах хүчтэй холбогдсон холбоо заримдаа алдагдсан байдалтай байна гэсэн. За энэний шалтгааныг бол бид нар бас олон зүйлээс нэрэлж байгаа. Гэхдээ бид нар анхаарсан нэг зүйл бол юу гэхээр энэ маань ялангуяа тэр сурах хүчиг хоорондын анги хоорондын лог холбоо алдагдсан явдал бол сурах хүчиг бүрийг нэг хэсэг одоо цохогч төчөөд дараагийнхаа ангид юм уу өмнөх ангид сурах хүчигт оролцдог. Тэрнээс болоод бол юу гэхээр 6 дугаар ангийн сурах хүч өсөж байгаа хүмүүс юу гэхээр 5 дугаар ангийнхаа сурах хүчтэй сайн ажиллаагүй 7 дугаар ангийнхаа сурах хүчтэй сайн ажиллаагүй учраас тэр хоорондын лог холбоотлогдсон юм байна гэж. Ер нь сурах хүчийг бол хүүхдийн насан тохирсон хөндлөн хэмжээ их чухал юм шиг байна. Тэрнээс гадна цаасны грамаас эхлэх тийм. А ер нь бол цааштан бас уусууд нэлээ санд ярьсан цагаан толгой унших хүчиг хоёрыг нэг нум болгосон юм байна нэгдүгээр нь. Тэгэхээр тэр бол нэгдүгээр хөндөж чинь. Хоёр дугаарт бол их зузаан учраас нэгдүгээр ингийн хөвчн тэр шиг хараа дараг залах шиг юм байна шүү. Тийм учраас цагаан толгоо үзэл дуусчаа биш нэг юм бас үзээ дуусчлаа өндөр сэтгэлтэй. Тэгээ унших хүчгээ хилдэг юм уу эсвэл тийм байх юм бол чухал юм байна гэж ярьж чинь. Тэрийг нэг л анхаарах хэрэгтэй юм гэж ойлгосон. За өөрчлөн тэр агуулга дээр бол бидний анхаарах хэрэгтэй зүйл бол бас нэг юм зүйл байсан. Манайхч нь баг ангийн сурах хүчүүдээс нэг тийм шинжилх ухааны юм ихтсэн. Үсгэлдээ үзэд дуусаал барагдгаа шинжилх ухааны юм ороод байдаг. А бусад орнуудын сурах хүчүүд чинь бол баг ангийн хул нэг тийм шинжилх ухааны юм ордгүй нөх хүн болгодог юм их оролдог. Тийм учраас манайхан бол юу гэхээр баг ангийн сурах хүчийг тэр тал руу жаахан өөрчлөх нь зүйтэй юм уу гэж бодогдсон. Гэхдээ бас дан ерөөсөн шинжилх ухааны юм огт байхгүй болгоч болдог юм. Зээч нь биш. Зээч нь шүү. Түүнчлэн сурах хүчгийн агуулга хүндэтсэн байна гэх дүгнэлт гарчээ. Тухайлбал 1-р ангийн сурагчдын цагаан толгой унших хүчгийн сурах хүчгийг нэгтгэсэн агуулгыг хүндрүүлж ачааллыг нэмж байна гэлээ. Иймээс сурах хүчгүүд тусдаа байж 1-р ангийнхан 35 үсгээ үзэж дуусчаад түүнийх дараа унших нь тохиромжтой гэж тайлбарлалаа. Мөн байгалийн ухаан, мэдээлэл зүйн хичээлүүд, шинжилгээ ухаан болон технологийн өнөөгийн хөгжлийн түвшнээс хоцорсон байна гэдгийг ажлын хэсэг танилцуулсан юм аа.